Хятад улсаас шахмалт хөлш оруулж ирж байгаа гэх ноцтой мэдээлэл байгаа. Тодруулан хэлэх юм бол Говьтой аймгийн Бургастай Бомтоор их хэмжээний шахмалт хөлш оруулж ирсэн байна. Чухам ямар учраас бүгд найрамдах Хятад ард улсаас бэлтчихсэн шахмалт хөлш оруулж ирж байгаа талаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хороолон байгаль орчны яамнаас тодруулахад туршилтын чиглэлээр оруулж ирж лабораторийн шинжилгээгээр шинжилүүлэх шатанд явж байгаа гэх тайлбарыг өгсөн юм а. Тэгээ одоо тэнд яг хідэн тон нүүрс байгаа. Одоо их сурвалжийн мэдээлж агаар манай их сурвалжийн мэдээлж агаар бол 1000 шухам одоо ийм тон нүүрс бол яг хятадаас ороод ирсэн байгаа гэдэг юм. 482.2 тон л баг. Тэд нэр чинийтэй бурстагаас нөгөө одоо би бичлэг нь байгаа гэдээ ингээд байгаа. Бид нэг их туршилтын журмаар бид түрүү хэлсэн шүү дээ. Нөгөө 5-7 түшийнхэн мэдлэгтэй хамт холиод одоо өөр одоо шинэ одоо арай илүү уугалт нь багассан ийм бүтээгдэхүүн гарах боломж байна уу гэж хэлээд байгаа байхгүй юу. Энэ дандаа л туршилтаар явж байгаа юмнуудыг олон нийт хэлээл одоо хийх гэж байгаа ажлаа хэлээл дэлгэрүүлээд явах нь өөрөө ёс зүйн хувьд ч төрийн байгууллагын ажилтны хувьд те тийм юм шаардлага байхгүй байхгүй. За ер нь бол бургастагаар орчсон тухайн төвчний хувьд бол бид нар урд нь ч гэсэн засгийн газрын хурлын дараагаар албан ёс сургуультар зарласан шүү дээ. А бид нар богино дунд урт хөтөлбөрөд хэрэгжүүлэх ёстой. Агар орчны бүртлээс одоо сэргийлэхин тулд нөгөө талаа агарын бүртлийг бууруулахын тулд а энэ агуулгаараа эхнийх богино хугацааных нь бол сайжруулсан шахмалт төрш байгаа. Энэ бол 4 жилийн хугацаатай ер нь бол явагдах ёстой. Дараагийн алхмаараа бид нар орох ёстой. Энэ бол хагас кокс, газ. За урт хугацаанд бол орон сууцч болох хөтөлбөр явах ёстой байхгүй. За энэ хүрээндээ бол бид нар бүгдээ хатад ард тусаас манайхан ч гэсэн танайх нь мэдээл өгсөн байлээ. Хагас коксыг бол оруулж ирж лабораторид төр мэрэгжлийн алтай байгуулах эрчимчний хам бол бүгдийг тестэлсэн. А зөвхөн туршилтын журмаар лабораторид тестлэх зорилготой л орчсон түлш. Тухайд бол хагас коксын тодорхой бага хэмжээний хэд орчим тоо нэлээ. 600 илэг авчирч ингэж тестэлж шалгасан. Хятад улсаас оруулж ирж байгаа нүүрс тус компани зүүн бүсийн үйлдвэр дээр буусан гэх мэдээллийн мөрөөр тус үйлдвэр дээр очиход мэдэхгүй ямар ч мэдээлэл байхгүй гэсэн тайлбарыг ерөнхий инженер мөх чаргал өгсөн боловч тус үйлдвэрийн харуул хамгаалтын албаныхны өгч байгаа мэдээллээр өнгөрсөн 7 хоногт 2 машин нүүрс баян үлгээгээс орж ирсэн гэсэн ууг нь баян үлгээгээс орж ирэх учиргүй бид ч гайхаж байна хэмээн тайлбарлаж байлаа. Тэр таник 2 машин нүүрс орж ирсэн тэр аль хамгаас орж ирсэн гэсэн бэ? Антер тусдын шугамаар орж исэн гэдэг гашин тэгж орчихсан юм шүү. Баян үлгий гэсэн. Тэр баян үлгийн чөлө ховдч чөлө нэг бомб юу гэдэг юм бэ? Бомб гэж орж байгаа. Араач өгөө. Хоёр машин орж исэн. Тэрнээс хойш тэгж орж исэн. Мэдхгүй хаана өнөө өглөө 8 цагт хэлж байсан. Тэрнээс хойш мэдээлэл алсан. Түрүү 7 хоног амарч яхад яа юу болсон над хамаагүй шүү. Түүхэн сонссон голчлаа түүнээс байцаалтанд ормооргүй. Түрүү 7 хоног амарч яхад тийм юм болсон. Сонсгдсан зүгээр. Энэ алгаар бол болж ирсэн. Энэ алгаар болж. Энэ бол байнга юм. Одоо ингээд тань тай юу гэсэн тийм юм а тэр ярьсан үнтэйгэл өөрөө яануу гэхээс би тэр асуудаг шүү. Тэр түлшинч нь тэр одоо хаана оорсон? Танай бүсийн үйлдвэр дээр буусан. Тийм зөв бүсийн үйлдвэр дээр буусан гэж надад тагмаглан байгуулагдсан байгаа гэсэн үг. Яг тэр хүмүүстэйгэл ирээ. Тэрнээс би яг үндсэн одоо манай энэ доотлын 3 дугаар үйлдвэрийн түлшин байна. Дээдлийн 2 дугаар үйлдвэрийн түлшин байна. Энэ хоёр үйлдвэртэй танилцъя гэвэл одоо ингээд хамтар би бол яг тэр асуулт. Дараа чинь танилцуулъя. Оо, манай тэр байхгүй. Надад би мэдэхгүй учраас би мэдэхгүй гэж. Тэгэхээр байгаль орчны сайд юм уу? Эсвэл үндсэн орооны дарга маргаыг өөрсдийн эсвэл дагуулж ирэх юм уу? Яах юм? Тийм л асуулт шүү. Энд байх юм бол тэднийг энд дагуулж ирэх шаардлагатай. Харин тэгээд та хэд өөрсдөө тийм яриад хачил би тэгж шүү. Энд гол нь буусан гэдгээ хэд тэгж шүү. Өнгөрсөн 7 хоногт танилцъя гэвэл харин ингээд аваа. Та хэдий зурган дээрээс үзүүлээд байгаа чи энэ хоёр төл шугац тий. Зурга гаргаж ирэх харалтай. 100,000 тоо. Ямар лабораторор шинжилвэл? Ямар лабораторор шинжилвэл? Юу манай хөө. Шинжилгээгүй тийм төлшнүүд ямар лабораторор шинжилвэл? Юу манай өөрсдийнх бол хэний тодорч үзик болчих.
Одоо яг манай ахлах технологи шинэ. Та өөрөө 482 тоныг оруулж ирсэн гэж хэлсэн шүү дээ. Би байгаль гэсэн шүү дээ. Тий, яг хаана байгаа гэсэн үг үү? Наад үйлдвэрлэл чинь байгаа. Би тэ үйлдвэрлэхийг би мэдэхгүй шүү дээ наад гэж. Энэ үйлдвэрлэл харин байгаа гэж та хэлээд байгаа. Энэ хүмүүс нь ямар ч мэдээлэл үгээр ингэ суугаад байгаа байхгүй юу? Би яаж мэдхийг бүгд. Чи тэр хэрэг багштай нууцхгүй юу та? Олон тийг орчны бүхтлийг бууруулах үндэсний хорооноос та асуу гэж байгаа юм. За тэр хороо нь болохоор тэр төвш хятадаас оруулж ирсэн нүүрс чинь наад бүсийн үйлдвэрлэл чинь байгаа гэдэг мэдээлэл. Тэр нь байхгүй гэдэг чинь. Тэр яг би тэрийг мэдхгүй та тэрийг өөртөө тэр хүмүүстэйгээ яриа. Би бол зөвхөн яг үйлдвэрлэлийнхээ процессыг л та хэд үзүүлэх гэдэг ба шүү. Тэр энэ орчны бүхтлийг бууруулах үндэсний хороотой та нар бас уялдаа холбоотой ажиллах хэрэгтэй үстэ ажилтдаг гэж. Гүү яг тэднэрээс янз бүрийн зөвлөмж чиглэлүүд л ирнэ үхээс одоо өөр оролт тийм яг хамтарч ажиллаад яасан юм байхгүй шүү дээ. Хятад улс руу нүүрсээ импортод гаргаж төсвөн бүрдүүлэх гэж ядаж байж буцаагаад Хятад улсаас боловсруулсан төш авч туршилт хийж байна хэмээн тайлбарлаж байгаа энэ асуудлын мөрөөр бид эргэн мэдээлэх болно.